Арамтөргийн үзэгчтэй Айгим халуун нийт нутгийг ноёлсон хിവэр байна. Нар шиг гал төмрийн аюулаас сэрэмжтэй байхыг улсын онцгой байдлаас анхаарууллаа. Амгалан тайван эх ор маань өнөөдөр 136 хүү 149 охиноор бүл нэмсэн байна. Эх орныхоо аз жаргал нь болж ирсэн бяцхан үрстэй хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Монголын үрс маш улам болтугай. Ур чадвар дайсан би бөгөөд түүнийг залхуу гэдэг. Залхуу хүн ур чадвартай байх заяагүй. Залхуурх нь муу заяа бүгдийн босго. Залхуучууд ажлаас үргэлж хойш суух юм уу оромдож дутуу хийдэг. Уг нь юмыг 10 дахин муу хийснээс нэг ажлын багахан хэсгийг төгс хийсэн нь дээр байдаг. Ур чадвараа дэвшлүүлэх гэж бодож хүсэж байгаа бол залхуу зангаа таягдах хай. Ухаарлын цараа нэмсэн тэтэмэг номын 3 дугаар байтын ур чадвар хүнийг өөдөн татан бүлэгт бичжээ. Одоо цаглах багцсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Ерөнхийлөгчийн сонгуулийн 2 дугаар шатны санал хураалт 7 дугаар сарын 7-ны өдөр явагдана. Санал хураалтын үеэр нууцлал алдагдах магадлал өндөр байсныг ажиглагчид хэллээ. Монгол Ардын нам сонгуулийн ерөнхий хороонд шаардлага хүргүүллээ. Сонгуулийн өдрүүдэд хувьцааны ханш унжээ. Завьтай эргүүл гарснаас хойш 8 хүний амь насыг авраад байна. 200 жилийн түүхтэй үнсгэлжин дөр Монголын тайзнаа амьлах гэж байна. Цаг үлбэрийн сумчаа хуудснаас хүлээ авч үзээрэй. Америк нэгдсэн улс зэрэг химийн зэвсэг хэрэглэх гэж байгааг буруутгалаа. Обамагийн эрүүл мэндийн хөтөлбөрийг орлох шинэ бодлогоо их бүрний конгресс хэлэлцэж эхэллээ. Дэлхийн улс орнууд үл мэдэгдэх кибервируст ээлж дараалан өрцөөр байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээ авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Мэдээ эхэлж байна. За сонгуулийн ерөнхий ороо хоролдож ерөнхийлөгчийн сонгуулийн 2 дугаар шатны санал хураалтын өдрийг дахин товлон зарлалаа. 7 дугаар сарын 9-ний өдөр явуулахаараа тогтсон ч намуудын зүгээс өөрчлөх шаардлага тавьж эхэлсэн мөн санал хураалт ажлын өдөр явагдана гэсэн хуулийн заалт байгаа юм а. Тийм учраас сонгуулийн ерөнхий хороо 2 дугаар шатны санал хураалтыг 2 өдрөөр найшлуулж 7 дугаар сарын 7-ны баасан гараг болгон өөрчиллөө. За санал хураалтыг найшлуулах хүсэлд ардчилсан нам, Монголын ардчилсан холбоо, ардчилсан залуучуудын холбоо, улсын хурлын гишүүн баасан хүнээр сонгуулийн ерөнхий ороонд илгээжээ. За хүсэлтийг хүлээн авч 7 дугаар сарын 7-ны баасан гараг болгон өөрчилсөн байна. За 7 болоход өнөөдрөөс яг 9 хоног дутуу байгаа. За энэ хугацаанд саналын утсыг дахин хэвлэх, аймагуудад хөргүүлэх, за тэндээсээ сумдууд руу явуулна. Мөн санал авах автомат машины программыг за 2 хүний дунд тоолго явах байдлаар програмчлах, за сонгогчдоо дахин бүртгэх зэрэг бэлтгэл ажил хийгдэх юм. За хугацаа улам шахуу болж байгаа учраас сонгуулийн ерөнхий ороо бүх хүчээр дайчлан ажиллаж байгааг Суднам Зэрэн дарга хэллээ. Манай ажилтнууд бол сүүлийн одоо 3 дахь өдөр явж байна. 2 хоног унтаагүй явж байна. Өчигдөр өнөө өглөө 4 цагт гадаадын саналын хуудсыг хэвлэл дууссан. 5 цагт. За энэ хэвлэж дуусахад бол манай ажилтнууд бол 24 цагаар тэнд ажиллаж байгаа. Сонгуулийн ерөнхий орооны өөрийн ажилтнууд гэдгүүл мэдээлэл технологийн 10 инженер, ажлын албаны 20 одоо ажилтан байдаг. Тэгэхээр зэрэг энэ 10 инженер, энэ 20 ажилтан, энэ бүх зохион байгуулалтын энэ техник ажлыг хийж байгаа. Энэ хүмүүс сүүлийн 2 хоног унтаагүй явж байна. Энийг бас бодолцох хэрэгтэй. Энийг амжуулахын төлөө. За хугацаа шахуу байгаа учраас гадаадд байгаа иргэдийн саналыг нэг өдөрт багтаан авч амжихгүй болсон байна. За тийм учраас 7 дугаар сарын 4-5-ны өдрүүдэд авахар шийджээ. За гадаад руу илгээх саналын утсыг өнгөрсөн шөнө хэвлэн дуусгасан байна. За өнөөдрөөс хүргэх ажил эхэлжээ. За агаарын авиа компаниуд зарим нислэгээ цуцалж сонгуулийн ерөнхий ороонд туслахаар болсон байна. За бэлтгэл ажил их байгааг иргэд болон зарим нам хит улс төржүүлж харж байгаадаа харамсалтай байгаагаа сонгуулийн ерөнхий орооны удирдлагууд илэрхийллээ. Бас эхний санал хураалтад хэн нэг нь нөлөөлөх боломж байхгүй. За бүх зүйл ил тод байгааг онцолж байна. Өглөөнөөс оройноос өглөө болтлоо шууд харагдсан энэ дэр ямар нэгэн засвар ороогүй, оруулагч боломж байхгүй гэдгийг та бүхэнд хэлье. За ингээд 2 дахь санал хураалтын бэлтгэл ажил хэвээ явагдаж байна. Санал хураалт бол хугацаанд явагдана. Ямар нэгэн зохион байгуулалтын хувьд, хууль эрх зүйн хувьд бол ямар нэгэн зөрчил гарахгүй гэдгийг одоо та бүхэнд хариуцлагатайгаар хэлж байна. За 7 дугаар сарын 7-нд явагдах санал хураалт мөн хуулийн зохицуулттай. Эхлээд улсын хэмжээнд нийт сонгогчдын эрс 50-аас дээш хувьд хүрэх ёстой.
За дараа нь аль нэг нэр дэвшигч нийт саналын 50 дээр нэмэх 1 гэсэн санал авч байж ялагчаар тодрох юм а. За хуулийн энэ заалтаа биелээгүй тохиолдолд 7 хоногийн дотор саналаа өгөөгүй иргэдийн дунд дахин санал хураалт явуулах зохицуулттай юм а. За сонгуулийн ерөнхий орооны шийдвэр гарсантай холбогдуулан засгийн газар аймагуудад үүрэг өглөө. За санал хураалт явагдах 7 дугаар сарын 7-ны өдөр баяр наадам зохион байгуулахгүй байх чиглэл гаргасан байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалтын үеэр анхаарах хэд хэдэн зүйл байгааг нээлттэй нийгэм форумоос мэдээллээ. Тэд 50 гаруй хэсгийн ороонд ажиглагчаар ажилласан байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд санал өгөх орчин бүрдүүлээгүй. За дээр нь намуудын ажиглагч нар иргэдийн санал өгч байгааг дэндүү ойроос хянсан нь саналын нууцлал алдагдах магадлал өндөр байсан зэргийг онцоллоо. Ерөнхийлөгчийн сонгуулийн явцад ажиглалт мониторинг хийх үеэр ямар нэгэн ноцтой зөрчил гараагүй гэж шударга сонгуулийн төлөөх иргэний нийгмийн хяналт сүлжээ байгууллагаас өнөөдөр мэдэгдлээ. Сонгогчийн эрхтэй холбогдсон ноцтой зөрчил гараагүй ч санал авах байрны орчин нөхцөл хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулагдсан гарах орох гарснаас эхлээд асуудал гарсан гэдгийг хэлж байгаамаа. Мөн хэсгийн хороодод иргэдийн зүгээс гаргасан санал гомдлыг бүртгэж авахаас татгалцсан. Бүртгэл мэдээлэл хөтлөөгүй. За мөн 3 нэр дэвшигчээс заавал аль нэгийг дугуйлахыг хэсгийн хороодын ажилтнууд сонгогчдод зааварлаж за 4 дахь сонголт байгаа гэдгийг хэлээгүй хууль зөрчсөн үйл явдал болж байсан гэдгийг хэлж байна. За харааны болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өмнөөс санал өгөхөөр ирсэн иргэдийн итгэмжлэг шалгаагүй зэрэг олон зөрчил гарсан гэдгийг дурдлаа. Хэсгийн хороодын 25% нь санал бэлтгэх бүхээгүүд нь хэд ойр байснаас өөрөө саналын нууцлал алдагдах эрсдэл маш өндөр байсан. Энэ нь өөрөө цэцэрлэгийн байрч гэдэг юм уу тухайн бас хэсгийн хороодын байрны зай багт амжаас нөлөөлж байгаа. Саналын утас нь саналаа хэрхэн тэмдэглэх талаарх мэдээлэл дутамгаас болж 3 нэр дэвшигчийн 3-гийн төлөв бөглөх зэрэг энэ нэлээд олон тохиолдолд ийм саналын утас хүчингүй болсон. Мөн нээлттэй нийгэм форумаас 3 нэр дэвшигчийн сонгуулийн сурталчилгааны ажил зарцуулсан санхүүжилтэд хөндлөнгийн хяналт тавьжээ. 7 хоногийн хугацаанд дунджаар 1 тэрбум орчим төгрөгийг нэг нэр дэвшигч сурталчилгаанд зарцуулсан байна. За сонгуул явагдах үеэр намууд мөнгө төгрөг тараасан гэх асуудлууд яригдсан. За энэ нь ч сонгогчдын саналд нөлөөлсөн байж болзошгүй гэх мэдээллийг хэлж байгаамаа. За мөн нэр дэвшигчээ сойж байгаа намууд сурталчилгааны ажил зарцуулсан санхүүгийн ил тод байдлыг хангаж ажиллахгүй байгаа гэдгийг хэллээ. Ялангуяа энэ сонгуулийн үеэр бол мөнгөтэй холбоотой маш их янз бүрийн тохиолдлууд гарлаа шүү дээ тийм үү. Тэр тохиолдол болгоно нь үнэхээр баттай байсан үгүй байсан уу гэдэг дээр сонгогчдод маш их хэрэгэлзээтэй юм нөхцөл байдлууд бол үүсэж байгаа юм. Мөн ардчлалын үнд зүйлс болсон ил тод байдлыг эрхэмлэж ажиллах хэрэгтэйг намуудад за нийлдээ нийгэм форумын судлаач санууллаа. Ажиглалтын багийнхан нийт 1984 хэсгийн хорооноос нийслэлийн 50 хэсгийн хорооны 12%, 100 гаруй ажиглагчийг бэлтгэж сонгуулийн бүх үйл явцыг тасралтгүй ажиглажээ. Монгол Ардын нам мэдээлэл хийлээ. За тэд Баян Улгийн аймгийн саналыг гараараа баталгаажуулан тоолох хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Учир нь өрсөлдөгч нам хүчнүүд энэ аймгийн санал тоолгод Монгол Ардын нам нөлөөлсөн мэтээр тайлбарласан. За нийгэмд ташаа мэдээлэл тарааж байгаа учраас бүх нам эвслийн ажиглагч за мэрэгжлийн байгууллагын төлөөллийг оролцуулан дахин нэгтэлж өгөх хүсэлтэй сонгуулийн ерөнхий ороонд хүргүүлсэн байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалт явагдаж дууссан. За 1984 хэсгийн хорооноос хамгийн сүүлд Баян Улгийн Говь Алтай аймгийн хэсгийн хороодын санал оройтож ирсэн. Саналын тооллогын дүн мэдээ оройтож ирсэн нэр дэвшигчдийн зүгээс хардлага төрүүлээд байгаа. Энэ асуудлаар өнөөдөр Монгол Ардын намын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах албаны дарга Ганбаяр намын байранда мэдээлэл хийж сонгуулийн ерөнхий хороонд шаардлага хүргэж байгаа гэдгээ мэдэгдлээ. Дахин санал хураалт хуулийнхаа хүрээнд эх сарын 7-ны өдөр зохион байгуулагдахаар болсон. За Баян Улгийн аймгийн сонгуулийн санал хураалтын дүн хоцорч ирснээс үүдэж санал тоолох ажиллагаанд удаашрал үүссэн. Монгол Ардын хувьсгалт намаас ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Ганбаатар Баян Улгийн аймгийн санал хураалтын дүн Монгол Ардын намыг нөлөөлсөн мэтээр ярьж байгаа нь за үнэнд нийцэхгүй байна хэмээн мэдэгдээд тиймээс Монгол Ардын намын зүгээс Баян Улгийн аймгийн саналыг гараар тоолох шаардлагыг сонгуулийн ерөнхий хороонд хүргүүлэхээр болсон гэдгээ мэдэгдлээ. Баян Улгийн аймаг дээр байгаа энэ саналын хуудсыг бүхэлд нь тоолох, гараар тоолох ийм шаардлагыг өнөөдөр бид нэр сонгуулийн ерөнхий хороонд хүргүүллээ. За ер нь энэ сонгуулийн нэгдсэн хуулийг 2015 онд хилцэж байх үед тухайд бид сөрөг хүчин байсан. Энэ үеэр бид нэр сонгуулийн автомат машинаар тоолъё. За мөн гараар 100% тоолё гэдэг ийм саналыг тухайн сөрөг хүчин байсан Монгол Ардын нам санал тавьж байсан. Ажлын хэсэгт нь хургуулж байсан. Гэсэн хэдиж тухайн эрх баригчид энэ хуулийн төслийг боловсруулж исэн ажлын хэсэг хүлээж аваагүй. Зөвхөн 50% хүртэлт нь техникийн тооллого явуулъя гэсэн ийм зүйлийг хуульд оруулж өгсөн. За сонгуулийн ерөнхий хороо мэдээлэл хийхдээ энэ хуулийн дагуу нийт саналын хуудас буюу 1984 тойрог хэсгийн хороонд хийгдсэн санал хураалтын дүнг
техникийн тоолгыг бол хийсэн. За энэ техникийн тоолго хийхэд автомат машин болон техникийн тоолго гэж хэлж байгаа энэ гараар тоолгын ажиллагаан дээр ямар нэгэн санал зөрсөн тоол огт гараагүй гэдэг ийм зүйлийг мэдгдсэн байна. Баян-Улгийн аймаг нийтдээ 12 сумтай, за сум бүр үүрэн телефонтой шилэн кабелд холбогдсон. Гэхдээ сумаасаа 200 гаруй км-ийн зайд аслагдсан багуудын дүн мэдээ ирэх гэж хугацаа шаардсан гэдгийг улсын их хурлын гишүүн Бадилхан хэллээ. Тэгээд сонгуулийн хэсгийн хороод бол зарим газарт бол аймгийн төвөөс, сумын төвөөс маш их авслагдсан байдалтай сүлжээ барих боломжгүй газарт бол байрлсан байгаа. Тэгээд жил болгоно ингээд оройтдгийг. Өмнөх жилүүдчгээсэн ер нь хамгийн сүүлд манай аймгаас тэр Алтай Товон багууд тэндээс санал авсан одоо хэсгийн хороодын санал бол их оройтж ирдгийг. Энэ жилчгээсэн оройтсон. Гэхдээ сонгуул бол хуулийн хүрээнд явагдсан. Бүх хэсгийн хороот дээр бол намын төлөөл байгаа. Сагдаагийн байгууллагын хүмүүс байгаа. Ер нь хуулийн хүрээнд явагдсан гэж бид үзэж байгаа. Мөн Монгол Ардын намаас өмнө гараар тоолох шаардлага хүргүүлж байсан ч зөвхөн 50% гараар тоолох болсон гэдгийг сонгуулийн ерөнхий хорооноос мэдээлж байсныг мэдээлэлд дурдсан юм. Баян-Улгийн аймгийн саналыг гараар тоолоход намуудын төлөөллийг байлцуулах хэрэгтэй. За Монгол Ардын хувьсгалт намаас нэр дэвшигч зөвхөн Баян-Улгийн аймгийн асуудлыг онцолсон учраас тухайн аймгийн саналтай холбоотой шаардлагыг хүргүүлж байгаа гэдгийг Монгол Ардын намын хэвлэл мэдээлэл олон нийтийн харилцаа албаны дарга Ганбаяр онцолсон юм. За Монгол Ардын намыг санал хураалтад нөлөөсөн гэх хардлагыг арилгах нь зүйтэй гэж үзсэн учраас сонгуулийн ерөнхий хороонд шаардлага хүргүүлж байгаа гэдгээ тайлбарлалаа. За сонгуулийн ерөнхий хороо гараар тоолсон санал хураалтын мэдээлэлээ олон нийтэд нээлттэй мэдээлэх ёстой гэдгийг хэлсэн юм а. Айгим халуунаас зугтсан иргэд туулгоолын эрэг дагуу амарч зугаалах нь нэмэгцээр байна. Гэхдээ аюулгүй байдлаа сайтар хангахыг аврагчид санууллаа. За уран цаг ирснээс хойш 30 гаруй иргэн осолдож амнасаа алдсан байна. За тийм учраас завьт эргүүл хотын ойр орчимд эргүүл хийж эхэллээ. За хамгийн сүүлдэхэд аврагчид усан дурссан 3 настай хүүгийн амнасыг авраад байгаа юм. За голын төвшин бол туулгол зарим газар дагавраа. Яг ингээд одоо бага насны хөвгч гэдэг юм уу. Хэрэв усан муус хэлдэг бол ингээд живж эрсдэх юм магадлал өндөртэй байгаа. Сая миний орсон газар гэхэл үндсэндээ ингээд яг одоо чэйжин бий бол далд орж байгаа. Энд бол яг гол руу навахт бол би бол сая ингээд хөл алдаж. Цаашаа намааг бол яг онцгой байдлын хоёр одоо энэ аврах ангийн хоёр албаагч яг уснаас аварж байна. Тэр ойрын өдрүүдэд Улаанбаатар хот орчимд бол маш их халдтай байгаа. За үүнээс эхлээд ингээд иргэдүүд бол гол дагуу маш ихээр одоо амарч зугаалж байгаа. За ингээд яг иймэрхүү усан ч гэх юм одоо тогтун ингээд бага насны хүүхдийг одоо анхаарал хяналт тавилгүй байснаас усанд живх осолдох ийм дуудлага бол их ирж байгаа. Тэгэхээр иргэдийг бол энэ одоо усны аюул ослоос сэрэмжлэхийг энэ мэдээлэлээр бид уриалж байгаа юм. За одоо ингээд та бүхэндээ энэ аврах одоо ангийн туулгал дагуу бол байнгын 24 цагийн завьтай эргүүл альж байгаа энэ албаагчдынхаа яриаг одоо та бүхэндээ хүргье. За завьтай эрг бол туулгал дагуу суурьшлийн 90 гаруй километрт эргүүл хийдэг. За үеийн хотын дарга нарын захирамжаар 6 дугаар сарын 15-наас 9 дугаар сарын 15 хүртэл үүрэг гүйцэтгэдэг. За өнгөрсөн онд эдгээр залуус 120 гаруй хүний алтай амийг аварсан. За мөн энэ онд бага насны 5 хүүхэд насан турш 3 хүний амийг усны аюулаас аварсан байна. За түүнчлэн энэ хэмжээний иргэдийн эд хөрөнгийг усны аюулаас аварсан гэлээ. За хоёр бүлэг одоогийн байдлаар бол одоо голынхаа дээр доор гэсэн байралтай одоо завьт эргүүл хийж явж байгаа. Бага насны хүүхэдтэй хараа анилттай байлгаач одоо гэж одоо сэрэмжлүүлж байна. Саяхан танаахан бас бага насны хүүхдийг голд одоо живж яхад аварсан гэдэг тий. Манай хуулийг гарч байгаа. Хэдэн настай хүүхэд? Тэр 3 настай хүүхэд. Одоо живж явсныг одоо манай аврагч нар одоо гаргаж эцэгт нь хүлээлт өгсөн байгаа. Манайх одоо 8 дахь жилдээ гарч байна. Нийслэлийн засаг даргын захирамж гарсан тоологдуулаад нийслэлийн онцгой хөлийн газар, нийслэлийн цагдаагийн газар хоёр хамтарсан завьт эргүүл хийдэг байгаа. Манайх нийслэлийн аврах анги 105, нодлон бол нэг бүлэг гарчин туулгуулын 97 км газар бол хамгаалтанд гардаг байсан бол энэ жил 2 бүлэг 12 албаа агч бол 2 машин техникчтэй гардаг.
За усанд хэрэв хүн живсэн тохиолдолд 3-5 минут түүнээс ч бага хугацаанд аврах ажиллагаа явуулдаг гэлээ. За мөн сүүлийн жилүүдэд усны дуудлага нэмэгдснээр энэ жилээс туулгал дагуу гарах завь тэргүүлийг 1 тасгаар нэмсэн байна. За одоогоор туулгал дагуу онцгой байдлын аль багчдын 2 тасгийн завь тэргүүл иргэдийн аюулгүй байдлын төлөө ажиллаж байна. Үндэсний их баяр наадмын нээлт болоход яг 13 хоног үлдлээ. За төв цэнгэлт их хүрээлэн наадамжтай хүлээн авахд бэлэн болсон байна. За суудал, зам талбай, зочдоо хүлээн авах хэсэггээд засвар тогтчлтын ажил бүрэн дуусжээ. За өнөөдрөөс баяр наадмын нээлт хаалтын үеэр явагдах урлаг соёлын арга хэмжээний сургуулилт эхэлсэн байна. За төв цэнгэлт хүрээлэнгийн засварын ажиллагаа өнөөдрөөр дууссан байна. Үндсэндээ бол баяр наадам зохион байгуулах баяр наадам эхлэхдээ бэлэн болсон гэдгийг хэлж байна. За цэнгэлт хүрээлэнд бол сүүлийн 2 жилд бол их засвар хийгдсэн. За тэгээ энэ жилийн хувьд бол яг засвар үйлчлэгээ баяр наадам зохион байгуулах засвар үйлчлэгээ хийгээд бүрэн дууссан байна. Жишээ нь яг миний зогсож байгаа энэ зам бол шинээр тавигдсан. За мөн энэ хойд хүндэтгэлийн 203 шинээр санал тавигдсан гээд бүх засварын үйл ажиллагаа бол хийгдсэн. За энэ жил харьцангуй цэнгэлт хүрээлэнгийн засвар эрт ихэлсэн учраас эрт дуусч байна. За харин өнөөдөр бол үндэсний их баяр наадмын нээлтийн үйл ажиллагааны бэлтгэл ажил бол эхэлж байна. За төв цэнгэлт хүрээлэнгийн гадна болон дотор засварын ажлыг 1 сар орчмын хугацаанд бүрэн хийж дуусгасан байна. За иргэдийн наадамлах төв цэнгэлт хүрээлэнгийн гадна талд орчин үеийн 0 шинжилэн барьж автомашины зогсоолыг засварлжээ. За харин дотор талд нь олон улсын стандартад нийцсэн тартаан зам болон бусад засварын ажлуудыг хийсэн байна. Цэнгэлт хүрээлэнгийн засвар ерөнхийдөө бол баг дууссан гэж ойлгож байна. Наадам хийхэд бол ерөнхийдөө бэлэн болж байна гэж ойлгож болно. Онцлог тал нь бол жилээс энэ жил бол төрүүлж нэлээд эрт эхэлсэн. Тэгэхдээ ер нь бол цэнгэлт хүрээлэн ойрын сүүлийн 3 жилд бол нэлээдгүй засвар хийгээд ер нь бололцооны болцсон учраас наадмын бэлтгэл ажил бол амархан хангагдаж байна. За засвар үйлчилгээний нийт төсөв 2 тэрбум орчим төгрөг байсан. За гэхдээ энэ дан ганц цэнгэлт хүрээлэн биш, сур шагаан талбай их засварын зардал орсон байгаа юм а. За мөн засвар үйлчилгээ бүрэн дууссан учраас баяр наадам болж өнгөртөл цэнгэлт хүрээлэнд ямар нэгэн урлаг спортын үйл ажиллагаа зохион байгуулахгүй байхаар болсон байна. Манай улс тар усны хэрэглээнийх 70% импортоор авдаг. За үүний дийлэнх нь бүгд найрамдах хятад ард улсаас авч байгаа юм а. За тэгвэл урд туршид өвчин тараах аюултай тар ус худалдаанд гарсан мэдээлэл цацагдж байна. За хүний амь насанд хүрсэн тохиолдол байгаагч бичжээ. Тэгвэл энэ асуудлаараа мэргэжлийн хяналтын байгууллагаас тодруулга авлаа. За өнөөдрийн байдлаар ямар нэг сэрэмжлүүлэг ирээгүй байгааг хэлж байна. Хятадын хэвлүүдээр бичснээр дэлхийн 10 том бомбын нэг Нимбо хотод тарвсны өвчин тархаж аюулын ханга дэлдээд байгаа мэдээлэл захин орчинд хүчтэй тарсан. Манай улсын тарвсны импортын 60% урд хөршөөс нийлүүлдэг учраас бид энэ асуудлаар мэргэжлийн хяналтын байгууллагаас тодруулсан юм а. За ийм мэдээлэл Хятадын 20 цэрийн хяналтын албанд одоогоор бүртгэгдээгүй тухай мэдээллийг мэргэжлийн хяналтын байгууллагад ирүүлсэн байна. За мөн манай улсад энэ төрлийн халдвар тарвс орж ирээгүй гэх мэдээллийг өгч байна. Бид бүгдээр Хятадаар тусын чанар 20 цэрийн ерхий газрын та бол хамтарч ажилладаг. Энэ үднээсээ бол бид гадаад харилцааны хэлцээр дэмжүүлэн мэдээлэл авах. Хэлц холбогдох бодлоготой бол ярьсан байгаа. Үүний дагуу бол Хятадын чанар 20 цэрийн ерхий газар дээр алуу ёсоор манайд ийм мэдээлэл бүртгэгдээгүй гэсэн хариу өгсөн байгаа. Ерөнхийдөө бол урд туршуулсны 20 аж ахуйн нэгж оруулж ирж байгаа. Жимс хүйсийн ногоог. Энэ дээр болохоор сүүлийн жилүүд бол Оросын холбооны улс Польш гэсэн орнуудаас бол Европын орнуудаас жимсний эзлэх хувь хэмжээ бол их болсон. Одоо урдаас бол энэ 30-аас 35% л орж ирж байгаа. Хэдийгээр мэргэжлийн байгууллагаас энэ төрлийн халдвар тарвас орж ирээгүй, бүгд найрамдах Хятад ард улсын 20 цэрийн албанд бүртгэгдээгүй гэх мэдээллийг өгч байгаач Синхua агентлагийн мэдээснээр Жинсүү мужийн уг тосхонд жимсгэн тариалдаг 20 ферм байдгаас 10-д нь дээрх явдал тохиолдсон байна. За өнөөдрийн байдлаар Нимбо бомбын тарвсны экспортыг түр хугацаагаар зогсоогоод байгаа гэх мэдээлэл нийтлэгдэжээ. Тарвсны хамгийн зохистой дундаж 4 кг орчим байх ёстой. За түүнээс том буюу 8-аас 10 кг хит том тарвс эрүүл биш гэдгийг мэргэжилтнүүд дурджээ. За харин манай улсад худалдаалагдж байгаа тарвсны нийлүүлэлт килограммыг бид сонирхлоо. 4 ширхтээ олж. Одоо тэр нэг ногоо хайрцаг шүү дээ. Аха.
Тийм 4 ширхэг орж идэг байхгүй юу? Ер нь нэг шугаа килограмм хэд орчим татах вэ? Одоо нэг доотлол нь 3 кг 4 кг-тэй л байдаг шүү дээ. Бүр том шиг бол 5 кг-тэй байдаг. Тэгээд өдөртөн зарцдаг болохоор тийм байдгүй. Одоо Барсаас энэ жимсч бидэнд уул нь өдөр болгон шинэ замсаар шинэ жимс сардаг шүү дээ. Барстараас очиод шинжилгээ авахад бид нэг угаасаа шинжилгээтэй л жимс сарж байгаа шүү дээ. Тэр ил задгаа шаардлага хангахгүй газар худалдаалж байгаа бүтээгдэхүүнийг худалдаж авахгүй байх юм бол тэр хүмүүс бас одоо тэр бүтээгдэхүүнээ зарахгүй байх ийм одоо боломжтой байгаа шүү. Мэдээж худалдаалагдахгүй бүтээгдэхүүнийг зараад бид хоног муутахад зогсоод авахгүй шүү. Тэгэхээр аль аль талаас зөвхөн хяналтын байгууллага та нар энийг хянах ёстой гэхээсээ илүүтэйгээр бас хэрэглэгч өөрснөө энэ бараа бүтээгдэхүүнийг авахгүй байх нь бол энэ бас нэг хяналтын нэг хэлбэр байхгүй. Бүгд найрамд хятад ард улсаас нийлүүлэгдэж байгаа жимсгэн иргэдийн гар дээр ирэхдээ тээвэрлэлт, хадгалалтын горим алдагдаад ирдэг. За тиймээс халуун нөхцөлд хадгалтын горим сахиагүй, ил задгаагаар худалдаалагдаж буй тарвсуулан жимсгнийг худалдан авахгүй байхыг мэргэжлийн байгууллагаас анхаарлаа. Өнгөрсөн өдрүүдэд ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалтаа явагдаж дууссан. За ширүүхэн өнгөрсөн 2 хоногт компаниудын хувьцааны үн буурчээ. Хөрөнгө оруулагчид сонгуулийн үр дүндээ хүлээлт үүсгэснээр бонд болон томоохон компаниудын хувьцаа унсан байна. За дэлхийн санхүү эдийн засгийн томоохон агентлагууд ч ханшийн уналтын талаар дамжууллаа. Гэхдээ энэ байдал удаа үргэлжлэхгүй гэдгийг онцолсон байна. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул болж өнгөрсөнтэй холбоотойгоор гадаад зах зээл дээр олон сөрөг өөрчлөлт уналт ажиглагдаж эхэллээ. Энэ нь гадаад зах зээл ерөнхийлөгчийн сонгуулийг харьцангуй болгоомжтой хүлээж авсан тохио гэж хэлж болохоор байгаамаа. Ерөнхийлөгчийн сонгуулийн өдөр ханшийн уналт хамгийн өндөр буюу 15% хүрчээ. За үнэ цаасны үн цаг зуурын мэдээллээс хүчтэй хамаардаг учраас энэ өөрчлөлтүүд цаашид ерөнхийлөгчийн сонгуулийн үйл явцаас шууд хамааралтай гэдгийг эдийн засагчид хэлж байна. Ерөнхийлөгчийн сонгуулийг гадаад зах зээл хэрхэн яаж хүлээж авсан бэ гэдг нь за өнөөдрийн сөрөг өөрчлөлтүүдээр илэрхийлэгдэж гэдгийг эдийн засагчид онцоллоо. Нэлээд олон үнд цаасан дээр сөрөг өөрчлөлтүүд буюу уналт ажиглагдаж байна. Тэгэхээр мэдээж энэ удаагийн сонгуулийн нэг онцлог нь өөрөө сонгуулийн сурталчилгааны нөхцөл байдал маань урд өмнө байгаагүй харьцангуй нэр дэвшигчид маань нэг рүүгээ дайрсан. За олон нийтийн ярьж байгаагаар бол хар PR нь давмгаалсан ийм сонгуул боллоо. Гэхдээ манай улс төрчид ерөнхийдөө улс төрийн соёлтой болох хэрэгтэй байна. Ард түмэнд таалагдах тодорхой улсын хурал тодорхой сонгуульд нэр дэвшиж өөрөө гарахын тулд Монгол улсын нэр хүндэд сөргөөр нөлөөлөх Монгол улсыг муухай харагдуулах тийм үйлдэлийг бол улс төрчид хийхгүй байх нь зүйтэй байна. Ер нь улс төр хийн гэдэг зүйлээ бид харьцангуй буруугаар ойлгоод хит хар бараан тийм улс төрийн үйл явц өрнөд байна уу да. Энэ нь бол бидэнд эргээд бол тийм сайн зүйл биш юм аа л гэж харж байна. Гадаад зах зээл доктортой байдлыг хүсдэг. Мөн улс төр эдийн засгийн мэдээллийг мэдрэмтгий хүлээн авч үн ханшийн хувьд савлгаа үүсдэг. За Монголын хөрөнгийн бюджээс энэ асуудалтай холбогдуулан тодруулахад за өөрчлөлтүүд гарсан. Гэхдээ нарийн судалгаа хийж байгаа гэдгийг хэллээ. Мэдээж регион дээр бол сүүлийн хандлагуудыг харсан. Хандлага дээр бол өөрчлөлт гарсан байсан. Яг нарийн одоо судалгаа дүгнэлтүүд маань харьцан араахан гараагүй байж байна. Ер нь бол альва сонгуулийн гарч байгаа үр дүнтэй холбоотойгоор санхүүгийн зах зээл дээр тэр дундаа улс орны макро эдийн засгийн үзүүлэлтүүд зарим нэг өөрчлөлтүүд гардаг. Тэгэхээр яг энэ тоо мэдээлэл бол одоогоор бол надад байхгүй. Хөрөнгийн зах зээл дээр гарсан сөрөг өөрчлөлтүүд ерөнхийлөгчийн сонгуулийн нөхцөл байдал үйл явцад болгоомжтой хандах хэрэгтэй гэдгийг сануулж байгаа гэдгийг эдийн засагчид онцоллоо. Тэгвэл хөрөнгийн зах зээлдээ сүү компани томоохон бонд гаргаж байгаагаа зарлалаа. За бонд бол хөрөнгө босгож компани амжилттай ажилласныхаа дараа эргүүлэн төлдөг өрийн бичиг юм а. За сүү компани 6 тэрбум төгрөгийн бонд босгон үйлдвэрлэлээ өргөжүүлэхэд зарцуулахаар төлөвлөсөн байна. За нэг жүнийг нь 100 мянган төгрөгөөр тогтоосон бонд маргаашнаас арилжигдаж эхлэх нэ. Монгол улсын уухан үйлдвэр сүү компани хувьцаагаар баталгаажсан 100 мянган төгрөгийн нэрлсэн үнэтэй 1 жилийн хугацаатай жилийн 17.5% хүүтэй өөрийн хэрэгсэл сүү бонд Монголын хөрөнгийн зах биржээр нээлттэйгээр арилжигдана. За сүү бондын анхдагч зах зээлийн захиалгын нээлтийн ёслол өнөөдөр болж Монголын хөрөнгийн биржийн 5503 дахь арилжааг эхлүүллээ. Сүү бонд нь 2011 оноос хойш Монголын хөрөнгийн биржээр нээлттэй гарч байгаа хамгийн өндөр үнийн дүнтэй болж байна. Бондын захиалга бүрэн биелэгдэж 6 тэрбум төгрөгийн анхдагч зах зээлийн арилжаагаар амжилттай төвлөрүүлвэл сүү компанийн өрийн хэрэгсэл нь за Монголын хөрөнгийн зах зээл дээрх өрийн хэрэгслийн түүхэн дээд амжилтыг эвдэх юм а. За энэ дотоодын хөрөнгө зах зээлд эерэг тохиолно гэж үзэж байна. Өнөөдөр 60 жилийн түүхтэй сүү хувьцаат компани бонд гаргаж одоо амжилттай эхэлж байна.
За өнөөдрийн байдлаар 1000 хувьцаа эзэмшигчтэй сүү компани, мөдгөн 10,000 хувьцаа эзэмшигчтэй ногдол ашгаа авсан өөр өгөөчтэй Монгол улсад одоо өшөө их чанартай сүү хийсэн компани болно. Монголын хөрөнгийн зах зээл дээр дотоодын компаниуд 2001 оноос эхлэн өөрийн хэрэгсэл гаргаж хөрөнгө татаж эхэлсэн. Өнгөрсөн хугацаанд 12 компани давхарцсан тоогоор 14 удаа өөрийн хэрэгсэл гарган хөрөнгийн зах зээлээс нийтдээ 18.6 тэрбум төгрөгийг татсан байдаг юм а. За сүү бондын үндсэн анзар цайр компаниар голомт капитал, туслах компаниар тэнгэр капитал, ард капитал компаниуд ажиллах юм а. За сүү компанийн хувьд бол Монголын хөрөнгийн биржээр бондоо гаргаж байна. Энэ бондоо гаргаж байгаа гэдэг нь болохоор хувьцаагаас ялгаатай нь бол тогтмол өгөөчтэй. Тэ хувьцаа бол энэ бас хэлбэлцдэг, тэ баталгаагүй, тэ хизээ хэдэн төгрөгийн ашигтай болох нь. Бонд бол тогтмол өгөөчтэй учраас найдвартай яг хугацааны эцэст бол яг бондынхаа өгөөжийг бол авна гэсэн үг. Хамгийн анхны компани өөрийн хэрэгслийг барилга корпорац гаргаж зах зээлээс 5.3 тэрбум төгрөгийг усгаж байсан. За хамгийн сүүлд 2015 онд эрчим инженеринг компани 500 сая төгрөгийг зах зээл дээрээс амжилттай татан төвлөрүүлээд байгаа юм. Энгийн үгээр элдвийг ухааруулдаг ухааны уурхай титэм үг номыг Баяр наадмын өдрүүдийн бэлэг бэлгийн дээрээ сонгохыг уриалж байна. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч Нацгийн баг үндийн титэм үг номын 3 дахь ботой хэвлэгдэн гарсан байна. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн баг үндийн ухааны уурхай болсон титэм үг номын 3 дахь бод хэвлэлтээс гарч уншигч болон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны титэм үг ухаарлын тойл 2 дахь бод ухамсарын цэнэг нэртэйгээр гарч байсан бол 3 дахь ботоо ухааны уурхай хэмээн нэрийдсэн нь нэгийг удаж нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээш байж чадах титэм үг ухаарлын уурхайгаас эрснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шагайхад өмнөөс ухааны эрдэнсийн өнөр хангалан хэмээн номын өмтгөлд ардын уран зохиолч Монгол улсын хөтөлбөрийн баатар Лодонгийн төдуугай бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарлал сургамжийн үгийг 3 дахь титэм үгээс тольдож болно. Хүний амьдралын зөв зам мөрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн титэм үгийг бэлэг бэлгийн дээдээр сонгоорой. Эрт үеэс эдүгэ үеийг хүртэл монголчууд бидний тэмдэглэж ирсэн үндэсний их баяр наадмаар хайртай дотны хүнтэй төдөөгүй монголчууд бидний ариун их өв соёл ёс уламжлалтай танилцахаар биднийг зорьсон жуулчдад барих хамгийн том хамгийн үнэтэй бэлэг болох титэм үг 3-ыг сонгоорой. Дэлхийн зарим хэвлэл мэдээлэлд манай улсын талаараа юу бичсэн байгааг одоо хүргье. За Прагаас 4 дахь их нутагтаа ирлээ. За хурдан хүчтэй Монгол дахь түүхэн их нутагтаа үржих ёстой гэж Прагийн тал үзсэн байна. За энэ талаар Reuters агентлаг дамжууллаа. Прижвалская адуу гэж дэлхийд дахинаа танигдсан Монголын дахийг онгон зэрлэг их нутагт нь нутагшуулан үржүүлэх ажлын хүрээнд Чехээс хэд хэдэн дахийг Монголд эргүүлэн авчирсан юм а. За энэхүү төслөн сүүлийн 25 жилийн туршид үргэлжлэн хэрэгжиж Прагийн амьтны хүрээлэнд амьдарч байсан технодыг түүхэн үлгэн нутагт нь шилжүүлэн авчирч байна. Хамгийн сүүлдэхэд Прагаас Монгол руу 4 дахийг эх оронд нь авчирчээ. Тэднийг Монголын баруун өмнөд хэсэгт байрлах тусгай хамгаалалттай дахийн тал үндэсний цэцэрлэгт хүрээлэнд авчирч эрх чөлөөтэй болгон тавьсан байна. 1960-ад оны үеэс Монгол сөрөг устж өгөө болох аюултай болж дэлхийн амьтны хүрээлэнгүүдэд цөөн тоотой байсан Прижвалскийн адууг их нутагт нь эргүүлэн авчирч нутагшуулах ажил хийгдэж эхэлжээ. Сэлэнг 2017 цэргийн хээрийн сургуулилт болоход цөөхөн хоног үлдлээ. За хойд хөрштэй хамтран энэ сургуулилт говь нутагт болохоор онцлогтой юм а. За зохион байгуулалтын баг сайн шан дотод ирсэн талаар Оросын цахим хуудсууд мэдээллээ. Монголын өмнөд хэсэг сайн шант хотод Орос Монголын хамтарсан Сэлэнг 2017 цэргийн хээрийн сургуулилтад бэлтгэх ажлын дагуу сүүлийн шатны бэлтгэл явагдаж дуусч байна. Сайн шант хотод хамтарсан сургуулилтын бэлтгэл ажлын талаар хуралдаж байгаа юм. 2017 онд Монголын говь нутагт Сэлэнг 2017 хоёр улсын хамтарсан цэргийн сургуулилт анхудаа болох юм а. Энэ сургуулилт нь алан хядлага терроризм эсрэг чиглэж байна. Орос Монголын хамтарсан сургуулилтын бэлтгэлийн талаар Оросын дорн бүсийн цэргийн тойрог Монгол улсын зэвсэг төвчний албаны төлөөлөгчид хэлэлцэж байна. Тэд хамтарсан зөвлөгийн үеэр Монголын нутаг дэвсгэрээр сургуулилт болох газрыг зорин очих, Оросын цэрэг дэшдийн явах зам маршрутын талаар тодорхойлон хэлэлцжээ. За түүнчлэн цэргийн полигон, хээрийн цэргийн анги нэгтгэл байрлах байршлуудын талаар хэлэлцэн тогтсон байна. Таиландын Лой дахь ойн бүс нь өөрийн байгалийн өвөрмөц тогтож
За төрөх байдлаараа Холливуудын алдартай бүтээл Аватарыг санагдуулж байгааг жуулчид ярьжээ. Лой дахь үндэсний цэцэрлэгт хүрээлэн ой бүсэнд байгалийн өрмөц зүй тогтолтой газар юм. Эндхийн байгаль ой мод яг л Аватар киноноор гардаг шиг дүр зургийг санагдуулсан учраас орон нутгийн эрх баригчид нь гадны хэвлэл мэдээллийнхнийг өрж байгалийн өрмөц зүй тогтоц бүхий газраар аялуулан энэ газрыг сурталчлан таниулахыг хүсжээ. Далайн түвшнээс дээш 400-аас 700 м өргөгдсөн газар нутаг нь маш олон төрлийн зүйлийн ургамал болоод амтны аймагтай, халуун орны модод өгс ургамалтай, жигүүртэн, шувуу ан амтнаар баялаг юм байна. Тиймээс энэ газар оронд аялал жуулчлал хөгжүүлж Аватарын нутгаар аялуулах боломжийг нээх хүсэлтэй байна. За энэ этгээхт нарны эрчим хүчээр ажилладаг Solar Bus буюу ногоон автобусыг нийтийн тээврийн үйлчилгээнд ашиглаж эхэллээ. Энэ этгийг бас агаар мандалд нүрс төрөгчийн хортхий цацаж агарын бохирдуулж 3 дахь томоохон ус орон тооцогдгоо. Тиймээс агаар мандалд цацаж байгаа хортхийн хэмжээгээ бууруулахын тулд энэ этгийг бас ногоон эко орчин бүрдүүлэхэд ихэнхэн анхаарах болжээ. Тиймдээч нийслэл хоттой анхны Solar Bus буюу нарны эрчим хүчээр ажилладаг автобусыг туршин нэвтрүүлж байна. Нарны заагаар ажилладаг автобус нь Нью Дели хотоос ойролцоох дүүргүүд рүү зоршиг тээвэрлэж эхэлжээ. Одоогоос хагас 100 жилийн тэртээ банк бэлэн мөнгөний салбарт томоохон шинжилэл хийгдэж байжээ. За энэ нь бэлэн бусаар гүйлгээдэг автомат машин байсан юм. Үнэхээр ч одоогоос 50 жилийн тэртээ анх Англи улсад бэлэн бусаар гүйлгээ хийх боломжтой автомат машин банкны үйлчлэгэд нэвтэрч байжээ. Английн Barclays банкны Элфилд хот дахь салбарт анхны банкны бэлэн бус гүйлгээ хийх автомат машиныг нэвтрүүлж байсан юм. Тэгвэл тэр цагаас хойш өнөөдөр хүмүүс альва төлбөрийг картаар хийх, биедээ төдийлөн бэлэн мөнгө авч явхаа байсан юм а. Алхан дотонд бэлэн мөнгөний ATM байхаас гадна дэлгүүр хоршоо бүхэл газар бэлэн бусаар гүйлгээ хийдэг болсон нь мөнгөний дэвсгэртийг явандаа хэрэгцээнээс гаргана гэж таамагч дэвшүүлдэг болжээ. Гэхдээ техник технологи хөгжсөн ч улс орны бэлэгдэл болсон үндэсний мөнгөнд тэмдэгт байсаар байх болно гэдгийг банкны мэрэгчлэнүүд ярьж байна. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээний хүрээнд өндөрлөж байна. Хэсэг хормын дараа 200 жилийн түүхтэй өмсгөлчин дүр Монголын тайзнаа илэрх гэж байна. Цаг хөтөлбөрийн сониуч шаргуулснаас хүлээвч үзээрэй. Америк нэгдсэн улс Сирийг химийн зэвсэг хэрэглэж байгааг буруутгалаа. Обамагийн эрүүл мэндийн хөтөлбөрийг орлох шинэ бодлогоо их гүрний конгресс хилцэж эхэллээ. Дэлхийн улс орнууд үл мэдэгдэх кибервируст ээж дараалан өртсөөр байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүргэн цаг хөтөлбөр хэсэг хормын дараа үзэгчдэйнийг зочинтой уулзуулна. Дөрөв үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлэн хөрж байна. Өнөөдрийн зочны цагт үндсэн хуулийн цэцэн гишүүн доктор профессор Зогтоо оролцож байна. Танд орой төргөө. За аль улс орны тулгуур нь үндсэн хууль байдаг гэж үздэг. За өнгөрсөн 25 жилийн хугацаанд үндсэн хуулийн үзэл санаа хэрхэн хэрэгжиж ирсэн бэ? За энэ талаар яриа өгөхгүй. Мөн одоо 25 жилийн босгон дээр нийгэм цэцэн хэрэгжүүлж ирсэн өөрөг оройл ямар байсан бэ? Энэ талаар бидэнд эхлээд мэдээлэх өгөхгүй. Монгол улсад маань шинэ үндсэн хууль хэрэгжиж байгаа 25 жилийн хугацаанд түүний үзэл санаа улам улмаар түгэн дэлгэрч үндсэн хуулийг сахин биелүүлэхийн төлөө бултолноороо чармаан ажиллаж байгаа гэж хэлж болно. 2017 оны байдлаар шинэ үндсэн хуульд нийцүүлэн баталсан 605 хууль 180 гаруй олон улсын гэрээ бүхий хэм хэмжээ одоогоор бол манай Монгол улсад үйлчилж байна. Судалгаанаас үзэхэд цэц байгуулагдсан цаг үеэс хойш нийтдээ 2500 гаруй өргөдөл мэдээлэл хүлээн авч хянсан байгаа. Эхний жилүүдэд бол 20 гаруй байсан гэсэн тоо байдаг. Одоо бол өдөртөө 2-оос 3 хэрэг. Ялангуяа сүүлийн жилд бол дунджаар 250-аас 350 өргөдөл мэдээлэл бол манай зэцэд хянагдах болсон. Ингээд бол үндсэн хуулийн зэц өнөө хүртэх хугацаанд бол 64 тогтоол, 179 дүгнэлт, 346 магадлал гаргаж хүний эрх чөлөөг хангах, төрийн эрх мэдэл хуваарлтын харилцан тэнцвэртэй байдал зэрэгт чухал нөлөө үзүүлэх үс ийм олон асуудлыг шийдвэрлсэн байгаа. За дээрхээс харахтвал зэц маргаан хянан шийдвэрлэх ажиллагаа үүсгэж хянан шийдвэрлсэн 220 гаруй маргааны
100 гаруй нь үндсэн хууль зөрчсөн байсныг өөрийн бүрэн эрхийн хүрээнд тогтоож үндсэн хуульд одоо нийцүүлэх арга хэмжээ авсан байна. Товчтой бол үндсэн хуулийн цэц үндсэн хуулийн 40 гаруй зүйлийн 73 заалт зөрчигдсэнийг зас залруулсан ийм одоо байдал бол 25 жилийн хугацааг давч тоогоор дүгнж хэлвэл ийм байна. Иргэн хүн үндсэн хуулийнхаа эрхийг хамгаалуулах боломж нь ер нь хэр нээлттэй байд юм бэ? Жирийн иргэн. Хангалттай байгаа. Манайд бол ер нь одоо энэ 2500 гаруй тэр өргөдөл мэдээллийн бил 90% нь иргэд одоо үндсэн хуульд өөрийн болон бусдын эрхийг хамгаалуулахаар санал хүсэлт өргөдөл мэдээлэл гаргаж тэрийг одоо үндсэн хуулийн цэц одоо өндөр хувьтайгаар эрхийг хамгаал шийдвэрлсэн байгаа. Эрхийг хамгаална гэдэг маань бол эрх мэдэлтэй албан тушаалтнуудын буруу гаргасан шийдвэр үндсэн хууль зөрчсөн байгааг нь тогтоож өгнө гэсэн үг. Үндсэн хуулийн цэцийн дээр зөвхөн тэнгэр байгаа л гэж ярьдаг тий. Гэтэл одоо үндсэн хууль маань үндсэн хуулийн цэц маань одоо бас улсын их хурл засгийн газрын хаанч доормж тэдний хаяр хэсийг хамгаалаад байгаа ч юм шигсэн ийм яриа. Одоо тийм одоо бодол одоо ийм хандлага бол ерөөдөө нийгэмд бол байгаад байдаг. Энэ тал дээр ер нь ямар бодолтой байдаг? Үндсэн хууль одоо үндсэн хуулийн дээр гөх тэнгэр байдаг гэдэг тэр үгчүүл би бол хоосоо өргөмжил гэж боддгийн штэ. Үндсэн хуулийн цэцийн дээр бол хууль байгаа. Хуулийн дээр бол үндсэн хууль байгаа. Энэний дор бол ажиллаж байгаа. Тэгэхээр юуны урд бол хуулигч, үндсэн хуулигч сахин мөрдөх ёстой субъектууд бол улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгч, улсын ерөнхий прокурор, улсын дээд шүүхийн дарга гэдэг ингээд субъектуудын үндсэн хуулийн хяналтанд өгчихсөн байгаа. Энэ субъектуудын үндсэн хууль зөрчлийг л үндсэн хууль бол маргааны үндсэн дээр эрх зүйн маргааны үндсэн дээр шийдвэрлэж өгдөг газар юм аа. Түүнээс шүүл бол одоо засгийн газрыг захиалга өгөхөөр юм уу? Эсвэл улсын их хурлыг захиалга өгөхөөр ингэж одоо үндсэн хууль энэ цэц ингэж шийдвэрлэлээ гэдэг яг тийм одоо маргаан тийм нотлох баримттай асуудал бол одоогийн байдлаар бол судлаачид бол өртөөгүй байгаа. Зүгээр тийм хардталтын шинжтэй тийм жижиг зүйлүүд байж магадгүй. Үндсэн хуулийн дархлаа хэр сайн байгаа гэж та бодож байна? Манай үндсэн хууль бол олон улсын харьцуулсан судалгаан дээр бидний харснаар бол сайн үндсэн хууль. Дархлаа сайтай үндсэн хууль. Харамсалтай нь бол үндсэн хуулийн дархлааг солруулах, үндсэн хуулийг одоо өөрчлөе, нэмэлт оруулъя гэдэг одоо ийм санал онол бол байн гарч байдаг. Зөвхөн Монголд ч биш. Америкт гэхэд бол одоо 10,000 гаруй удаа ингэж өөрчлөе гэсэн санал дотор 27хан удаа нэмэлт оруулсан байх жишээтэй. Үндсэн хууль руу бол дайр давтлах явдал бол энэ эрх мэдэлтнүүд, албан тушаалтнуудын хувьд бол байнга л одоо сэтгэлд нь бол байж байдаг. Миний эрх багдлаа, тэрний эрх ихтлээ, энэ эрх мэдлийг ингэж яваа, энэ хэм хэмжээг ингэж зохицуулъя гэд энэ санал бол байж байдаг. Харин үндсэн хуулиан дагаж мөрдөх нь бол парламентын ч үүрэг, засгийн газрын ч үүрэг, тэрийг сахиулах нь үндсэн хуулийн цэцийн ч үүрэг юм аа. Улс төрчид та ярьлаа түрүүн улс төрчтэй холбоотой, албан тушаалтай холбоотой хууль ярихтахаар үндсэн хуулийн цэцэд хандчихдээ шүү дээ. Нэг тийм жишгч гэх юм одоо юм тогтчод байдаг. Тэгэл тэр болохгүй байна. Тэгэл зэстээр очиад шийдэгдээгүй байна гэж яриад байдаг. Энэ тал дээр бидний тайлбар өгөөч. За ер нь тэр үндсэн хуулийн цэцийн энэ 64 тогтоол 100 гаруй дүгнэлтийн тэр олон шийдвэрүүд дотор бол ихэнх нь албан тушаалтнуудын ямар нэгэн эсвэл эрхэн гэтэрсэн эсвэл буруу байгаа зүйлийг үндсэн хуулийн цэцээс засч залруулж өгсөн байгаа. Энийг бол үндсэн хуулийн маргаан шийдвэрлэх ажиллагааны том ботууд гарчихсан. Энэ дээрээс очиод харахтаа бол он оноороо тэгээд бүр үндсэн хуулийнхаа зүйл заалтуудаар бүлгүүдээр ингээд гараад ирнэ л дээ. Юуны урд бол одоо энэ 25 жилийн ойн одоо баярын мэндийг хүргэж тэгээд үндсэн хуулиан сахин мөрддөг одоо бүх шудраг хүмүүст одоо баярын мэнд хүргэж эрүүл энхийг өргөё. За баярлалаа үзэгчтэй. Хөтөлбөр зочны цагаараа үргэлжлэн хүрлээ. Үргэлжлүүлэн та бүхэн хөтөлбөрөөр үлээн авч үзнэ үү.
Цагуулбарын санамжирхуудаас сэргэж байна. 200 жилийн өмнө дэлхийн сонгодог урлагийн тайзнаа тоглогдож байсан Үнсгэлжийн Дуур драмын театрт амилхан. Сонгодог урлагийн өлгийн Италиас уран бүтээлчид ирсэн гин тайзны зураачаас эхлээд ерөнхий найруулагч нь хүртэл ирсэн сурагтай. Тэд түүхэн дуурийг монголчуудад хүрэхийн тулд ажиллаж эхэлсэн гин. Бас ирсэн уран бүтээлчид сонин түүх ярьж байгаа сурагтай. Монголчуудын байлдан дагуулал өвгд эцсийн нойрслыг бишрэн шүтдгээ ярьсан гин. Цагуулбарын санамжирхуудснаас хүл авч үзээрэй. Шаукино Россинигийн бүтээл болох алдарт Үнсгэлжийн дуурийн 200 жилийн ой энэ онд тохиож байгааг нь. Дэлхийн олон оронд тоглогдож олон ч үзэгчдийг шагшруулсан энэ дуур манай улсад анхудаа тоглогдохоор болжээ. Ром хотын Дието Барокко найрал хөгжмийн гоцлол дуучин, Итали улсад амьдардаг Монгол гаралтай дуучин Самбуугийн Аяна энэ сайхан үйлсийг санаачилсан гин шүү. Энэ төслийг нэлээ хэдэн одоо чи нормаа андах цэцэг хэлснээрээ хэдэн жилийн турш ингээд боловсруулж тэ одоо 1-р 2-р үе шат гээд явсаар одоо бид нар хамгийн гол нь одоо Puccini Foundation-ы удирдаач Jacopo Sipre di Pescatore Serolиг одоо урьж манай одоо Монгол хөрөлцөө одоо ирсэн байгаа. Аянагийн төслийг одоо санаачлагыг анх сонсоод байнга дагаж ингэж харж байсан. Тэгээд 2 жилийн дотор бэлтгэгдээд 200 энэ хөтөлбөрийг зохион байгуулад тэр хөтөлбөртөө одоо 3-4 залуу монгол дуучдыг бас оролцуулаад ингээд маш сайхан одоо уран бүтээлийг одоо бэлэн болгож гаргасан. Энэ нь бол Үнсгэлжин гэдэг дуурийг бэлэн болгож гаргасан байгаа. Үнсгэлжийн дуур нь баяр баясгалантай хөгжилтэй. Нэг үгээр хэлбэл Италийн үндэсний хэв шинжиг гаргасан дуур гэж уран бүтээлчид ярьж байна. Монгол, Итали, Испани, Орос улсын дэлхийд алдартай чадварлаг уран бүтээлчид энэ дуурьт тоглох сурагтай. Дуурийг Италийн алдарт сонгодог хөгжмийн удирдаач Jacopo Sipre di Pescatore удирдах гин харин тайзны зураачаар гүнж Натали фон Риттерсберг ажиллаж байгааг хэллээ. Харин Монголын талаас Орос Албаны улсын Маринскийн театрын гоцлол дуучин Инхот, Монгол улсын Дөөр бүжгийн эрдмийн театрын гоцлол дуучин Дарима, Нюанс хамтлагийн уран бүтээлчид болон дуурийн дуучин Очир сайхан нар оролцсон тоглож байгааг нь. Дэлхийд гайхагдсан Үнсгэлжийн дуур Монголд анхудаа эх сарын 2-нд тоглогдох гин шүү. Үнсгэлжийн дуурьт авиас чадвараараа дэлхийд танигдсан алдартай уран бүтээлчид оролцсон тоглох юм. Дуурийн удирдаачаар Италийн топ 5 удирдаачин нэгт ордог Jacopo Sipre di Pescatore удирдаж ханхүүгийн дүрийг гоцлол дуучин Prieto Ignacio бүтээх гин. Харин Үнсгэлжингийн дүрт гоцлол дуучин Аяна тоглосон гин шүү. Эдгээр уран бүтээлчид Монголыг 13 дугаар зууны үед дэлхийг байлдан дагуулж Монгол хүний гайхам авиас суу бэлгийг дэлхийн давцанд цорайтуулсан Чингис ханаар төсөөлдөг тухайга хэлсэн юм. Монгол оронд ирсэндээ маш их баяртай байна. Би энэ дээрээ зөвхөн дуур удирдаа зогсохгүй ариун баялаг түүхтэй Монгол орноос олон сайхан дурсамжтай буцна гэж бодохоор сайхан байна. Энэ дүүрийг санаачилсан Аянад монголчууд баярлах ёстой гэж би бодож байгаа. Би энд ирэхээс өмнө Монголын тухай олон зүйлийг Аянагаас дуулж сонсож мэдэж авсан. Аянагийн ярьснаар үнэхээр сайхан нутаг байна. Россини бол зохиол ориглон дэврүүн бичдэг чадварлаг зохиолч байсан. Түүний Үнсгэлжийн дуур их өвөрмөц дуур байгаа. Та бүхэн заавал ирж үзээрэй. Миний хувьд Монголд ирсэн нь нэр төр эерэг. Монгол бол жинхэнэ баатруудын орон, Чингис хааны нутаг. Ийм сайхан оронд алдартай дүүрт оролцсон тоглох болсондоо сэтгэл хангалуун байна. Тайзны зураачаар ажиллаж байгаа гүнж Натали фон Риттерсберг өөрийгөө Монгол гаралтай татарын удамтай хүн гэж танилцуулсан. Тиймдээч Монголд илэгтэй, Монголын тухай ярих дуртай, монголоор бахархаж омгших дуртай гэдгээ хэлж байсан. Эдгээр уран бүтээлчид Монгол дуучид байглаас заяасан авиастай, хүчтэй хоолойтой, цаашдаач Монгол дуучидтай хамтран ажиллаж Монголын соёлыг дэлхийд таниулж сурталчилна гэдгээ хэлж байсан шүү. Окончила строительный факультет.
манай улсад түн хүндтэй зочин ирэх гин. Түүнийг Валентина Терeshkova гэдэг. Оросын албаны улсын иргэн. Харин энэ эмэгтэй дэлхийн түүхэнд тод мөрөө үлдээсэн нэгэн. Тэрээр 1963 оны 6 дугаар сарын 16-нд сансрын уудамд зорчсон анхны эмэгтэй хүн. Дэлхийн түүх бичсэн Валентина Терeshkova Оросын албаны улсын анхны генерал цолтой эмэгтэй. Бас Монгол зөвлөлт холбоот улсын баатар цолоор шагнуулж байсан алдартай. Тэгвэл сансрын нисгэгч эмэгтэй манай улсад удахгүй альчлах гин. Түүнийг улсын их хурлын гишүүн Шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллагын тэр хүн болд үржээ. Уулзалтын үеэр хадагта Валентина Терeshkovад Шинэ Монголын төлөө санаачлах төрийн бус байгууллагын насан туршийн бахархалт хүн шагнал гардуулжээ. Харин дэлхийн шинжлэх ухаанд том хувь нэмэр оруулсан эмэгтэй найрсгаар хүлээн авсан зурагтай. Бас монголчууд сансрын уудамд хүнээ илгээсэн хүчтэй орон. Дахиад сансарт нисэх хэрэг гарвал би туслахад бэлэн шүү гэдгээ илэрхийлсэн гин. Сайхан байгаа биз? Валентина, я очень горжусь, что наша девушка первая находится в космосе. Это торжество ленинских идей, и мы горды, что вы так хорошо прославляете наш народ, нашу родину, нашу партию, наши идеи.